Арим төр хэмтэжтэй ам нээвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид кино найруулагч зураач Мегмарыг урьж оролцуулж байна. Студид ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Таныг бол ерөнхийдөө Мегмар гэхээс илүү Боролдой Мегмар гэд таны одоо байгуулсан студиэр таныг овгладаг болоод олон жил болж байна л да. Тэгэхээр ер нь энэ Боролдой студи чи ер нь одоо яг хэдэн жил болж байна? Шинэ ч одоо 85 онд 84 онд юм уу? Үгүй ээ. Тийм эрт юм уу? Би ч одоо ирээд Боролдой цаг анх гарсан шүү дээ. А тийм. Хүмүүсийн киноны цаг. Тийм. Тэрүүгээр л биднес яг төрсөн өдрөө боддог л да. Оо тийм үү? Одоо манай хөөс Боролдой гэдэг нэртэй. Багна, багна. Тийм. За. Тэгээд энэ Боролдой гэдэг брэнд өөрөө бий болохдоо тэр үед нөгөө нэг сайхан тийм хаглаагүй талбай байж л дээ. Аа. Урлаг, соёл, мэдээллийн тавцан маань. Аа. Эзэнгүй шухуул байсан гэсэн үг. За. Тэгээд тэрэн дээр алтай бид нас чинь ингээл зэрэгцэл яваад орцгоцсон байхгүй юу? Аа. Тий. Тэгээд нөгөө Боролдой цаг гэж эхэллээ гэж нөгөө хөөхөн гэдэг нэг морьтой хүү ингээл одноос бууж ирдэг тэр одоо юу гэж чинь одоо таний явгаар санаачлахаар хийсэн байх тий. Миний диплом ажил. О бүрүү. Тий, кино урлагийн дээд сургуулийг Москва төгссөн. Аа. Урд нь би багшийн дээд сургуулийг зугам зург шугам зургийн багшаар төгссөн. За. Тий. Хөдөө бас нэг хоёр жил ажиллаж үзсэн. Аа. Тий. Тэгээд сумын одоо захирал болох хорон сургуулийн захирал болохоор нь би зүгтаацсан. Захирал болохгүй гээд. Аа. Тэгээд ерөнхийд бол кино найруулагч зураач хүн гэхэр ч одоо их л олон төрлийн л одоо авиастаа хүн болж таарах гэдэг юм л да. Гүй одоо нөгөө нэг уран нугардгүй юм л да. Тэрнээс үстэй хийх юм ч чадахгүй тий. А ягаад өхөр энэ чинь оюун ухааны оюуны хөдөлмөр. Тийм учраас сэтгэжл байх юм бол бүх төрөлд одоо хэвлэл мэдээллийн урлаг соёлын за тэгээд одоо худалдаа 8-ын ерөөсөө бүх соёл тархил ажиллаж ивэл ажиллаж яаж болдог оюуны хөдөлмөр эхэлдэг гэсэн үг байхгүй оюуны хөдөлмөр. Тэрнээс би газар ухаад чадахгүй харин би байшингийн эскиз гаргаад байшин бариул чадна. Тэ а би эскиз гаргаад одоо ухаан ам цангав гэдэг рекламыг хий чадна. За. Тэ. Тэр санааг нь гаргаж чадна. За. Наалдан пад гэдэг санааг гаргаж чадна. Тэ. Эвтэй байхтай хүчтэйгээд ерөнхийлөгчийг хүссэн хүний ерөнхийлөгч дэвшүүлж чадна. Таны сая дурдсан жишээнүүд ч одоо таны ер нь гаргаж ирсэн үгнүүд гэж ойлгож болох уу? Тийм миний үгнүүд. Ааха. Ерөнхийдөө нөгөө нэг эвтэй байхтай хүчтэй гэдэг үг ч одоо инхээр ерөнхийлөгчийн л одоо гаргаж ирсэн л одоо үг шүү дээ. Тэг гэж бодсон чинь таны үг юм уу? Тий, тэгээд тэр нөгөө нэг жилийн өмнө бид нэс нэг юу хийх болохгүй юу? Реклам. Ааха. Наадтан бат гэх нэг. Цаг байлаа. Тий. Наалдан бат яг өөр хэмтэн захиалалд орно гаргаад ирсэн. Тэгээд тэрэн дээр монголчууд эвтэй байхтай хүчтэй гэж дуустдаг, хэвгүй. Аа. Тэр савны реклам. Аа. Тэгсэн чи явсараага жилийн дараа сонгуулийн өрөө болоод тэгээд эвтэй байхтай хүчтэй гэдэг юм гараад ирсэн. Оо, за. Тий. Тэрс нэг юм нэвлээд ийнэ. Тий. Тий. Ямар сайнда 300 аяга гарчхаар 500 төгрөгөөр наалтан бод аваад нааж ийн гэсэн шүү дээ. Тэгээ мундаг орсон байгаа шүү. Гэхдээ би танийч одоо анх одоо хүүхэлдэйн киногаар диплома бичээд одоо хүүхэлдэйн киноны найруулагч зураачаар төгсөж исэн хүн яаж яваад сонгуулийн PR-ын одоо ерөнхий менежер хүртэл хийж явах тийм хэмжээд хүрчвээ. Ерөнхий менежер чи юу хаа зүгээр стратегийн тал дээр нь ажиллаж ирсэн бас тактикийн тал дээр нь ажиллаж ирсэн л да. Амьдрахын эрхэнд. За. Хүүхдтэй кино явцгүй болоод ихэлсэн гэж юу? Үгүй ээ, явцгүй болоогүй юм. За. Бидэнд тэр хүүхдийн киног цааш нэгээ явахаар яах өлсөх гээд ийсэн. Зах зээл багтай. Багхгүй. Аа. Үзэгч байхгүй шүү дээ. Хүүхдүүд чинь юу мөхөлснөхийн мөнгө дэлэхгүй байгаа хүүхдүүд юу кино үзэх. Тэгээд 10 минутаар тэр үед хийгддэг байсан. Бүрэн хэмжээний кино хийдэг үү? Орой нэг телевизээр үзүүлдэг. Аа. Тэгэхэр чинь үзэгчгүй ингээ болоод ирсэн. 10 хэдэн кино хийсэн хөглөлтэй кино. За. Тэгээ манай мөрөө их ч энэ нийлэл тэл кино гэж байлаа тэрэнд бид нар хийдэг байсан. Тэгээ зах зээл энэ одоо 90 он болоод эхлэнгүүт чинь амжилт хэрэгтэй болно шин. Тэг шүү дээ. Тий. Тэгээ хувийн иштүүд гаргаад. Тэгээ тэр нь реклам хийгээд тэр реклам хийгээ явж исэн чинь нэгэн
том амжилт нөхцөлтэй. Ер нь манайх баг бүх реклам нь орой ингээд телевиз харахаар баг ихтэй дуустал нь бүх реклам нь шуу хийждэг байсан. Тэр яагаад тэгсэн гэхээр нөгөө би ч өөрөө хүүхдийн киноны хүн учраас юмыг маш бага цаг дотор базж хилдэг. Тэрнээс гадна утга зохиол юунд жоохон ойр байсан учраас үгийн баялагтай. Тэгээ дээр нь хурц сэтгэд өгөх юм бол миний юмнууд бол ингээд зүгээр дараалал. Тэгээд тэр үед чинь нөгөө дөнгөж зах зээл эхэлсэн нөгөө нэг компаниуд чинь бараа бүтээгдэхүүн сурцлах хэрэгтэй болд юм байна. Тэгэж штэ. Тий. Тэгээд тэрэн дээр яг зүгээр одоо би нэг юмд бахархалтай байдаг юу гэхээр анхны рекламанд хийхдээ бид нэг секундын 50 долллараар хийжсэн. Пүүх. Тэр үед үү? Тэр үед. Бараг 30 жил өмнө гэсэн үг шүү дээ. Тий шүү дээ. Тэгээ одоо чинь тэр чинь секундэд 50 доллар байхгүй 50,000 дөрөв байх уу болчих гээд шүү дээ, тийм үү? Тийм болчихно уу? Тэрүүгээ ер нь л арай хайрцангу гайгүй хямдхал гэж би хараад байдаг шүү дээ. Тийм үү? Тий. Тэг секундэд 50 доллар гээд зарлал тэгээд хийгээд эхэлчихлээ дээ. Тийм. 30 секундийн реклам ихдээ 1500 доллар. Тэр үеийн 1500 доллар гэдэг бол бараг тэр бомт шүү дээ, бараг л. Хуучин машин аваа унцдаг байсан юм чи. Тий. Тий. Тэгээ бид нөх хөл дээрээ бассан. Ааха. Маш мундаг басчихсан. Тэгээ яаж яваад та нөгөө нэг үндэсний телевизийн наа нэгэд нэг байшин бариад жижиг хэн бортестууд гээд ингээд тусдаа гарсан шүү дээ. Тэгэхээр тэр байшингаа та өөрөө бариулсан эргүү. Тий, миний скиж. Одоо хажууд нь театр уу шүү дээ, хоойн театр. Тий. Тий. Тэр хоёр маань л байна л та. Тэгтээ хамгийн гол нөгөө нэг найдан дорж найруулга шилжсэн хамгийн сүлчийн тэнэг. За. Мөнгөөрөө театр өрдөг гэж. Гэхдээ миний хүсэл тэмүүл бол ерөөсөө л энэ биш. Маш гоё сэтгүүдтэй байх хэвээр, техникийн өндөр түвшинд байх хэвээр. Аа тэгээд хувийн театртай байх хэвээр. Би театрт таард. Та тэр үгийг мэдсээр ээж чи театр барьсан гэсэн үг үү? Гэхдээ тэр чинь мэдсээр жийлгүй явах тал их чинь. Тэр чинь зэрэг орлого орохгүй нь ойлгомжтой шин. Театрас. Тийм. Тэгээд чинь зөвхөн улсын театр л байсан үе шүүд. Тэг үзэгчд маань бүгд ганцхан явцсан инэ тэр тий завгүй. Энэ бол яг вэ? Энэ бол яг зүгээр хамгийн гол нь тэр реклам намайг PR руу ороход дүтцсэн болсон. Маш дүтцсэн болсон. Хөрөх чадвар. Тий, тэгээд тэрэнд яг зүгээр тэр дунд нь биднес би нэг Америк яваад нэг сургалтын суудсан. Тэгсэн тэнд Америкуд ярьж байгаа бол ерөөсөө л ганцхан надад ямар даалгавар байсан гэхээр яаж Монгол хүний оюун ухаанд мартагдчихгүйгээр шингээж өгөх сурцлагаа сэтгхүүн онцлогт нь тааруулж ах уу амьдрал одоо бүх юмд нь тааруулаад яг наадам хад гэдэг үг одоо өөр газар байхгүй шнэ тэг штэ одоо англиар орчуулахад хэцүү байдаг тийм одоо гардхүүгийн баяр сайхан гэдэг өөр хүн байхгүй тэг өөр газар тэгэд гардхүүгийн гэдэг тэр овог л баяр сайхныг эхлээд юу болохт нь их хурлын гişин болохт нь тасалсан байхгүй. Наа, та PR-ыг бас хийсэн гэсэн үг үү? Би реклама хийж ирсэн гэсэн үг. Аа, за. Тэгэхээр том самбар хийсэн. Чингэлтэй дүүрэгт. За. Юу ч байхгүй цав цагаан самбар. За. Дээр нь гард хүүгийн баяр сайхан гэвчих. Аха. Экологийн доктор гэдэг орон жижигхэн бичиг. Эхлээд нэрийг хоногшуулж гин. Нэр хоногшхос гадна тэр хүний оюун санаанд байгаа бүх юм чивэрлж байгаа байхгүй тэр үзэж байгаа хүмүүс биш. Уншиж байгаа. Тэр хүмүүсийн оюун санд чи юу байсан гэхээр нэг гоё ирээн зургнууд гардаг байл шин. Тий. Тэгэл одоо бүтээн байгуулж байгаа яадаг маадаг гэдэг ингээд өстө гоё зураг гоё хувцас өмсөл зураг ахуулдаг байсан биз дээ. Тий. Тэг бодолж бодолж. Тэндээ тийм байхгүй. За. Тэгэхээр хүн яах вэ? Гардхүүгийн баяр сайхан. Зүгээр л өөрөө мэдхгүй л одоо татгшаа хийгээд байгаа байхгүй. Аха. Тэг өөрөвчих юм байхгүй чи. За. Тэгэхээр нэг Washington Mind нөгөө нэг тарих угаах ажиллагаа эхэлж байгаа ч нийгмийн сэтгэл зүг бас давхар судалсан байна та тийм үү? Би ч өөрөө Монгол хүн юм чи, өөрөө багш хүн юм чи. Би ч багшин дэд төгссөн. Бас уу? Психолог үзсэн. Ааха. Тий, багшлах ур чадвар суудсан. За. Тий. Одоо 45 минутын дотор хүүхдэд юу өгч болох вэ? Энэ сэдвэр юу хэлэх ёстой гэдгээ мэдэрсэн хүн шүү дээ. Тэгээд энэ олон мэрэгжлүүч ингэгээд нэгдэд ирэхээр өөрөө яг жинхэнэ мэрэгжлийн PR болж хөрчихгүй юу? Аа. Дээр нь би өөрөө орсон хэлтээ.
Та ч гэдэг хичнээн дипломтой болж таарад энэ аян чир. Хоёроо хоёр хоёр. Хоёр заа заа. Нэг нь багш нөгөөх нь найруулагч сураач. Тэгэхээр эн чинь өөрөө ерөөсөө урлаг бол яг оюун санааны цогц бүтээл гэдэг. Оюун санааны цогц бүтээл. Урлаг өөрөө маш их эрхчлөө нэгдэг. Эзнээсээ. Тэгнь. Эзэн эрхчлөө байхгүй бол тэр өөрийнх нь урлаг нь явахгүй. Уран бүтээл нь явахгүй. Асар их эрхчлөө. Тэр бүтээл архиух эрхчлөө хүртэл нэгдэг. Тэ мэ? Тий. Тэр үеийн хэл бүр одоо эхнэр хүүхдээсээ татгалзах одоо юу хэдин те? Намаас татгалзах. Намаа тэр бүр хамгийн анхны бүр эхний. Нэгдүгээр шалгуур. Тий, ягаад зөвхөн хүн давячил өөрийгөө боол болгож гэж болохгүй шүү дээ. Тэр нь дотроо уран бүтээлч хүн. За. Уран бүтээлч хүн бол их ихэмсэг, бардам амтхи юм да. Бус түүний дэргэд. Тий, ягаад зөвхөр өөрийн гэсэн ертөнцтэй, өөрийн гэсэн бодол санаатай, зоригтой, тийм ээ? Тэгэд өөрийн ертөнцтэй байгаа учраас өөрийнхөө ертөнцид өөр хүнийг халдаадаг. Тий. А тэр ертөнц нь зөв байх юм бол маш агуу юм болж хөрнө. Жишээлбэл Гитлерийн суртал хоолгч нэг хүүхэн байсан. За. Баримт киноны шүү. А сонсч ирсэн байна. Тэр Гитлерийн тэр саяхан цэнтдөө бичсэндээ тэр санджаач тэрийг уншсан тий. Тий. Тэр сурчлагыг нь хийгээд гайхалтай бүр дэлхийд гайхалтай баримт кинонуудыг хийсэн. Тэр камерын тавилт, байвлт, тэр голос, тэр хоолой тийм ээ. Тэр дүрснүүд, тэр ингээд нэг хас тэмдэг эргэж байгаа энэ тий. Тэр бүх юм чинь зохион байгуулалт зургийг аваад монтажигэл гарч ирээл. Тэгээд Гитлер унаад, Гитлер тэгээд цуг байхгүй болж. Одоо кино урлагийн зүгээр кинон урлаг гэх үгнээс үнэлэгддэг болохоос биш, тэр уран бүтээлч өөрөө байхгүй болж. Яг өнөөдөр юм байдлаар одоо Москвад Кабаева гэж нэг хүүхэн байна. Тэрний хоол хахирган байгаа, тэр нүд ам, тэр байж байгаа юмд тэр шууд цохилт өгч байгаа тийм ээ. Соловьёв гэдэг нэг нөхөр байна. Аимшигтэй ингээд бол ингээд нүүр царайны юм яг тийм Орсын үндэсний нэг тийм Орс царайтай. Тэгээ манер нэг юм хачин Китлер хөө. Чиргийн хувц шиг ийм ийм гашин бичиг өмсөхгүй. Тэг. Ийм хос тавчтай энэ төр. Тэгээ дандаа бараа өнгөтэй. Тэгэхэр энэ пропагандонууд энэ сурдлын хуулга хийж байгаа нөхдөч хүртэл өөртөө имиж бий болгоод байна шүү дээ. Аа, зүг зүг. Тий. Хүүхний имиж хүүгээр тэр хүний төсөөлөхгүй. Тэр хүнийг ба тэр хүний сурталж байгаа юм төсөөлөхгүй. Аа, за. Тий. Би ягаа малгай өмсөд байгаа. Харин би таныг яг тэгж хэлээ. Таныг ерөөсө боролдо мигмар гэхэрэл ерөөсө тэр малгай хүүгээр таныг төсөөлөх аргагүй. Таныг би хизэж малгайгүй явж байгааг ерөөсө хараагүй мэн. Бүр гүнжилдэ малгайдаг ордог уу гэж асуув. Тийм үү. Тэгэхээр имиж бий болгоно гэдэг чинь хүн бүхэн өөртөө имиж бий болох хэрэгтэй. За. Хүн бүхэн. Чи ч гэсэн өөрийн имижтэй. Одоо чамайг ингээд явж хахад одоо баг ус гисгээ янзлахгүй хаамаагүй явж явах юм бол чамайг хүн танихгүй. Баг тийм шүү. Тийм штэ. Чи ингээд нүдний шилээ зүгээд ингээд одоо ус гисгээ янзлах гараад ирэхэд чи болдог. Аха. Тий. А эн чин эцсийн нүнд юу гэдэг вэхэр нөгөө хүнээ нэг барих юмтай болгож байгаа. Үзэж байгаа хүн барих юмтай болж шүү дээ. Энэ нөхөр хэлсэн, энэ нөхөр ярьсан, энэ нөхөр үзүүлсэн гэдэг. Та ингэхэд ер нь имиж яаж бүрдүүлсэн юм? Яагаад заавал малгай өмсөе гэж танд зөгтөг болохоор нь тэгсэн юм уу? Яагаад эсвэл тэм цуг малгайны бол нэлээд олон цуглуулгатай байх гэж хараад байна л да. Цуглуулгандаа биш. Донжинь болохтой л байна. Донжинь болохтой. Тэгтээ энэ ч бас их том зориг байхгүй юу? Тийм шүү. Тий. Хүмүүс янз бүрээр хэлнэ шүү дээ. Тий. Энэ ч маш том зориг. Тэгж яаж энийг давж гарах? А тэрэндээ дүйсэн уран чадвар, тэрэндээ дүйсэн одоо нэр хүнд байх шин. Тий. Зүгээр нэг шилэпэн малгай биш. Бас их өндөр юм одоо оройтой гэхэрэг бас тэр болгон олдтгүй малгай. Та тэгэхээр энэ малгай хаанаас яаж захиалж хийлэгдэг юм уу? Гаднаас авчирд юм уу? Яадаг юм? Одоо манайх айгуу гоё эсгий боловсруулаад гоё малгай зүлгээ хийдик болцсон мөч шин. Тий.
Тий. Аа. А энийг бол гадны сахилтгал та. Аа. Тий. Ерөнхийдөө бол одоо хичнээн төрлийн малгай та таны одоо цуглуулга. Гэхдээ ерөөсөө л энэ нэг ард цагаан хоёр ерөнхийдөө нэг л хэлбэр юм чинь. Аа. Ард цагаан эхлээд намхан байшээ. За. Тэгсэн чинь нэг хэдэн хүн өмссөн явж гин. Аа. Тэр нь жоохон өндөр болгоч. Ари онцлогтой болохгүй ялгарх гэдэг. За. Тэгсэн чинь дахиад ингээ харсан шиг дахиад бас нөгөө 60 сайхан маргал сайхан өмссөн байна дуучин. За. Санаж байгаа шүү дээ. Санаггүй. Чингэснэж байгаа хөө? Тий. Тэгэхээр оо тэгвэл майч гэдэг өндөр болгосон чи одоо хүмүүс. Хүрхээ байж. Гэхдээ энэ өөрөө миний сарын л зөгтг юм л д. Бас яг тийм нэг төв одоо төв халахын одоо царайнд бол бас хэдийн сайн зөгхгүй. Ааха. Тий. Тэгэхээр та ч өөрөө төв халахын царайтай хүн биш болж таарах гэдэг нь тий. Биш. За. Миний нүүрний хийс бол тийм биш. Яг аль? Им босоо хийжтэй байхгүй. Им босоо. Одоо зураачаар ярих юм бол им дөрүлжин босоо. За. Тий. Тэрэн дээр дахиад дөрүлжин босоо юм тавихаар дунд нэг колчотой юм тавихаар гоё хэлбэр орж байгаа шүү дээ. За. Тэгэхгүй бөөрийнхөө юм дээр энийг тавьчих юм бол одоо бөмбөрцгөн дээр цилиндр тавьчих юм шиг харагдаж шүү дээ. Ааха. Та ер нь одоо мөнхийн юм дэгжин явдаг тий. Тэгэхэд заримдаа ингээд ядарсан ч юм уу, яарсан тэр үед хүн ингээд тэр болгон дэгжин байдалд орч чаддгүй шүү дээ. Тэгтлээ энэ байдлаас залхахгүй юу? Яалаг залхах юм. Ягаад гэхээр миний тархин дотор дандаа тийм дэгжин бодлоод байх шүү дээ. Өө зөө. Тий. Юмыг дандаа өөр өнцгөөс харах шүү дээ. Аа. Тий. Тэгжиж би уран бүтээлч юм. Тий. Одоо бидний шагналгүй байсан гоо марл гэдэг гоё шагнал гарсан сан чинь. Тий. Тий. Тэгэд гихмтэр ингээд гэтэл гоо марл маань яах гэж гарч ирсэн гэхээр биднүүсийг нөгөө нэг ингээд нэг тийм гавьяад тий. Тэгээд одоо юу юм уу гэд бахан отон тэмдгээр шагнаад тэгэд энэ нам засагч өөртөө тавчдаг хэвгүй. Тэгэд нэг уран бүтээлч сурахаа зааж одоо нэг гавьяад хийж өгөх юм бол үгэнд нь ороод явж байгаа шв. За. Ердөө тэр шүүд. Эсвэл мөнгө. Ийм хоёр юмар л биднүүсийг дугу байлгаж тийм ээ. Аманд маань өөхч хэж. За. Нөгөө нэг нүүдлийн аялахгүй болонгууд нь өөхч хэдэг санаж байна уу? Ач хүн. Тийм ээ. Одоо эн чинь бусдаас хол байгаа учраас уулын мохорт ганцаараа байгаа учраас тэр настай хүнийг юм уу эсвэл тэр өвчтэй хүнийг их цоохгүй тулд өөх хийж байгаа шүү аманд. За. Тий. Өнөөдөр манай хэвлэл мэдээлэл соёл урлаг яг өөхч хүлж байж. Яг аманд нь хийгээд өөх хийгээд өөх л идэх олм нь мөн. Нэг талаас нь бодох. Аманд нь өөх хийгээд тарц. Дуурчдахгүй. Та одоо ингээд 40 гаруй жил кино урлаг зүтгэлээ. Тэгэхэр та өөрөө ер нь тодорхой хэмжээгээр энийг өнлөөлөх юмсан гэж бодож явдггүй. Таныг бол гарид авсан гэж би бодсон. Тэгэхэр одоохоор бол аваагүй юм байна гэж ойлгосон. Тий. Би өнлөөлье гэж боддгүй. За. Тэр төр засаг намайг үнэлэх ямар ширэх байхгүй. Мөн үү? За. А харин үдсэн хүн миний оюун санааг таашаасан хүмүүс л надад болж байна гэж хэлж ивэл тэгэл болоо. Тий. Тэрнээс гадна миний тавцсан бол энд байгаа нэг тавцсан биш. Олон улсын хэмжээнд дүнд юм одоо бүр тийм тавцсан л байх шүү дээ. Тэр лөө тэмүүлдэг би чадаагүй л дээ. Тий. Гэхдээ миний хийсэн хүүхэлдэйн киноны хэмжээнд хийсэн хүүхэлдэйн кино байхгүй. Монголд байхгүй. А тэрний зохиолыг бичсэн хүмүүс дандаа гадны хүмүүс. Оо тийм үү? Тий. Тэгэхэр манай утга зохиолч гэсэн ямар байдал байгаагаа бас харах хэрэгтэй. 12 жил хулгана орсон гэдэг хөглэн гэнэ байдаг тий. Тий, одоо нөгөө тэмэн дээр тэмэн дээр гарчаад тодроод байдаг. Тий. Тий. Нэг тий амбицтай нөхөр. Тий. Тий, нэг муу хулгана. Тий. Муу амбицтай байхгүй юу? Ааха. Яаж би 12 жилд орох вэ гэж бодоод байсан чинь зоригтой хүний зам байхгүй юу? Тий, зориг тавьчихсан байх шүү дээ өөртөө. Нөгөө тэмээ бол одоо зориг тавиаг. За. За яг хөө тэгээ би орондоо та том юм чинь дээ. Би одоо ингээд 12 жилийн 11 жилийнхэн амтны одоо янз бүр агуулсан одоо ингээд цадцсан баян айлын хөвгчиг болсон байгаа байхгүй юу? За. Тий. Нөгөө чинь өөр хэмт жижиг. Тий. Яах вэ? Яаж 12 жил орох вэ? Ийм том зорилго тавьсан учраас нөхөр
сэтгэж штэ. Тэр уулын ороод гэрэл тусгаар нь би нарыг харж болж байна. Туслын. Нар гэдэг чинь тэр улаан биш. Тэр намнаас гарсан туяа нар мөн. Тэгэд миний орч байгаа штэ. Тий. Ор сохилчтэй. Өө тийм үү? Тий. Би ч гэдэг ягаад чинь манай монгол сохилчтын нэг бах. Редактор нь уран чимэг. Одоо кино урлагийн зөвлөлийн гишүүн. Үзээ. Тий. Тэгсэн Монгол кино үйлдвэрийн том галтгаагаар ороод гарч байгаа шин. Уу 12 жилийн одоо энэ юу чинь Монгол одоо яц саншилтал байдаг болохоос шүү. Орсууд бол энийг чинь ойлгохгүй шүү. Санаага өгөхгүй юу? Санаага өгч байгаа. Санаага өгч зохиолж захиалж бичсэн юм уу? Тий. Бас анхны аав гээд нэг Америктэй хамтарсан кино байдаг. За. Ер нь Америктэй хамтарсан кино мэдгүй би сайн санахгүй байна. Яг хамтраад нөгөө талаас хөрөнгө оруулалт хийгээд гаргасан кино анхны аугад хөглөдөн кино байна. Одоо Тэмүүжин гүйгээд анхныхаа аавыг хийж байгаа. Тэгээ нэг суусар унгаагаад. Тэгсэн чинь аав нь тэгээ ишүүхэ. Тэр ангийнх нь цуснаас нэг энэ алханд нь төрхөж өгдөг штт. Тийм зохиолтой. Тэрийг эвлэх гэд нөхөр маань бичсэн Америк нөхөр. Ууца. Тэгээ Америктэй хамтарч хийсэн. Гэхмээр ингээд хідэн хамтарсан кинонууд тэгээд ер нь бол хөглөдөн киноны хэмжээнд одоо байгаа юм. Ер нь бол өндөр тийм хэмжээнд байгаа юм. Тэгэхээр та Монгол зохиолчд биш гадныхын захиалга өгч бичүүлдэг нь бас арай өөр талаас нь сэтгэх байх гэж тэл харддаг юм байна гэж бодлоо. Гэхдээ тэр шиахын аргагүй тийм хайрцагт орч байгаа юм л да бид нар чинь нөгөө социалист реализм гэдэг асар мундаг. Одоо юу ялаа шүү дээ. Хайрцагт байлаа шүү дээ. Тий. Тэгээ би нэг хулгамтай хөглөдөн кино хийсэн шаацсан зан гэд. Хулгам маань гэр дээрээ гарчдаг байхгүй юу? Аа. Гэр нь аяг хөмрөө тавьчихсан. Аяг хөмрөө тавьчихгаа гэр шиг харагдаж шүү дээ. Үр таон маань тий. Тэрэн дээр нь хулгамгүйгээ гарчихгүй юу? Аа. Тэг ингээ халсыг хараад эргэлдээд байгаа юм. За. Тэгсэн чинь тэр киног үзчихэд манай уран сайхны зүгэл шүмжиллээ. За. Энэ одоо хүн ер нь яаж чсэн гэр дээр гардаг өгнө. За. Гэр дээр гарч болохгүй. Хүн. Гэхдээ хүн гэж хулгаа шít. Тэгэд биднээс тэр реализм нь тэгж авч исэн байхгүй юмыг төлөөлүүлж. Хүн байнгээ хараад шít тэр. Тий. Ер нь тэгэд өнчин цагаан бодог. Айгүй хөрхэн кино байгаа. Өнчин цагаан бодог. Тий. За гих мэтэр шаацсан заа маа ингээд нэг 10 хэдэн кино бий. Тэрний дандаа юм гүн ухааны бас нэг юм хэлэх гээд байна тийм үү? Тий, нэг жаахан тийм тал бий. Тэгээд тэрний дараагаар би хийсэн нэг Black Box театрыг барьчихэд манай угач театрын хүн шүү дээ. Үгүй ээ. Тэгээд хоёулаа театр утгасхийн юм баггүй юу? Тэгээд хоёулаа ярьж байгаа театртаа нэг 10 хэдэн жүжиг тавьсан. Тэр жүжигнүүд бол дандаа абсурд. Үгүй ээ. Тий. Одоо шинэ хүн төрөлхтөн одоо бүгд хэрс болж хувираад. Аа. Хэрс. Гэ чимийн тэр хэрс болчих юм байна л. За. Тэс хамгийн сүүлийн нэг эрэхтэй үлдчихэ. Аа. Би хэрс болохгүй гэд ойрлж байгаа ганцаараа. За. Юугаар тэр абсурд жүжиг юу жүжиг ягаад дэлхийн хэмжээнд үнэлэгддэг үхээр хэрс гэдэг чи өөрөө дөнгөж төрөө жилийн дараа гэхэд өөрийгөө хуйглаад буун суманд ч таагдахгүй амтан болж хувирдаг. Тийм биз дээ хэрс чинь нөгөө. Тий. Тий. Байгалийн шалгарл. Тий. Гэтэл манай төр засгийг дэлхийдээр бас төр засгийг удирдах байгаа нөхдүүд өөрийгөө хуулиар хамгаалж эхэлдэг. Энэ бол хуйглаж байгаа. Тий. Тэгэхээр тэр одоо аимшигтай удирдахчд биш үү? Тий. Дарангуйлагч нарын символический одоо төлөөлүүлсэн дүр нь хэрс байхгүй. Аа зөв зөв. Энэ тухай дэлхийн зураачд, дэлхийн уран баримлчд, дэлхийн одоо уран бүтээлийн хүмүүс кино хийсэн. Уран зураг зурсан, баримл хийсэн. Бүгдээрээ зураг мөрөг хийгээ тэгээд тэр үеийн энэ тухай хин сайхан өнгөрчлөөд юм уу санчир маань хүртэл зурж ирсэн. Хэрсчих үзэгдэл гэж юм явж ирсэн.
эрх мэдлэгнүүд өөрсдөө хуйгалж хуйлаар хамгаалж байна. Хуйлаар хамгаалж байгаа хгүй. Өөрсдөө ашигтай хууль батлна гэж яриад байдаг шүү дээ. Одоо нөгөө үйлдэл дээр баригдаагүй бол гэдэг чинь энэ шин. Ари тийм л юм л та. Улсын хурлын гишүүн үйлдэл дээр баригдаагүй бол одоо тэрийг одоо асуудал гэж үзэхгүй гэдэг. Тий. Тэгээ одоо энэ олон одоо өчгдрийг хүртэл болж гинж байгаа тэр нөгөө нэг хууль гаргаад гадны хөрөнгө оруулалтыг хөөгөө гаргадаг. Хууль өөрчлөөл өөртөө хэрэгс мултарцсан байдаг. Яг л зөвхөн 20 оны сонгуульд нэг жаахан чөлөөтэй юу яах гэж үзсэн. Тэгээд сайхан залуучууд орсолтоо. Тэрнээс нэг орсон залуучууд дундаас нэг 30% нь их хурлд суусан. Одоо тэгээд залуучууд ороод ирэхээр их хурл арай л өөр хандлагатай болсон байгаа гэж. Юунд хандж байгаа хандлага нь одоо тэр инх хоёр булган туя тийм ээ. Зорж ханд тэгээд нэг хитэн сайхан залуучууд биш зүгээр ирүүл. Ирүүл. Тий. Гэхдээ чигтэйхэн сайн мэрэгжилтэн байвал нэг юм томилчход болохгүй бол намаас хөөгөөд тэрнээс хасаад тэгээд тэрийг ажилласан гаргана гин. Квинчотэй зүгээр намын бүлэг бүх амьдралыг мэддэг. Эсвэл нэг намын нэг хинэн шалахын нөхөр одоо энэ хорвоог мэддэг. Бидний амьдралыг шийддэг. Үнэхээр гутрамаар байна. Гэхдээ 30 жил би социализмд амьдэрсэн. Тий. За 10 жилний юу ч мэдэхгүй явсан байж болно. Сүүлийн 30 жил нь би энэ хөрөнгөний нийгэмд амьдэрч байна шүү дээ. Энэ бүтээн босгоддог, энэ хувийн аж ахуйг дээдлдэг, тийм үү? Хувийн санаачлагыг ихэд дээш нь өргөд дэмждэг. Тэгшин чинь зөрүүлээд болоогүй эхлээд манай намын гишүүн өдөрт хажилийн. Тий. Мэргэжилгүй ч байсан мөг. Гэтэл өнөөдөр юм бидний хөгжихгүй байгаа. Өдөр бүхэн орилж байгаа энэ зовлон тарчлаа чинь яг хэрэг дээрээ боловсралгүй, мэдлэггүй хүнийг болохгүй газар нь намаас төмөлцсөн л байгаа. Гэхдээ өнгөрсөн 30 жил бол соёл урлагийн салбар эзэнгүү явж ирээд нэг одоо яамны хавсарга байдлаар явж ирээд яг саяхнаас ингээд одоо соёлын яамтай болсноор бас нэг арай төрийн бодлого хийж байгаа болов уу гэж бодож байна. Маш их буруу ярьж байна. За. Эзэнгүү биш. Эзэнтэй. Ер нь соёл урлаг энэ оюун санаа гэдэг бол хүн нөгөө эзэн гэдэг. Заавал яамтай байх шаардлагагүй гэж үү? Бүр яг хэрэг дээр яамтай ч байх шаардлагагүй. За. Тэгээ төрийн дэмжлэг байхгүй болчиход байдаг байхгүй тэр үед чинь. Одоо яам байхгүй. Яхаараа төр дэмжихгүй байх хэвчтэй. Яхаараа төр дэмжихгүй байх хэвчтэй. Ягаад? Яц учраас урлагийг дэмжихгүй байх хэвчтэй. А яамтай болохоор нь дэмжиж эхэлж гэнэ юм уу? Тэгвэл яамтай байхын хэрэг болохын хэрэг нь зөвхөн тэр дэмжүүлэхийн тулд яамтай болж гэнэ юм уу? Уран бүтээл хийхэд тодорхой зардал гардаг шүү дээ. Тэрийг бол уран бүтээлчд өөрсдөөсө гаргахад хэцүү л дээ. Наазахал театр байдаг бол наадахтай чинь холбоотой асуудлаар бид 10 жил ноцолдож ийж кино урлагийн хөлтэй болсон. Тэгсэн. Кино яамтай болох нь яг тэр өөр асуудал. Кино урлагийн хөлтэй болсон. Би 10 жил энэний янз бүрийн ажлын хэсэгт нь орж ажилласан. Хамгийн сүүлд хуулиа батлуулах гээд их хурлын гишүүд олон юм асуугаад иж магадгүй мэгэхэ та ороо суужээ гэдэг тэр дунд нь байдаг нэг хүмүүс суудаг шин. Тий. Тэрэнд нь ороо суудсан. А өнгөрсөн жил батллуу. Өнгөрсөн жил. Тий. 7-р сарын 2-нд 21 оны 7-р сарын 2-нд батлагдсан. Батлахтаа тэр энэ дээрээс сандан шатар дарах хэлсэн баг. За. Би доор нь сууж ирсэн. Тий. Их хурлын гишүүд элдв асуулт асууж чадахгүй байсан. Асуухгүй байсан. Ягаад гэвэл бараг л ихэнх нь миний одоо дэмжижсэн PR-ыг хийжсэн нөхдөд байгаа юм чинь. Оо за за. Ихэнхээр нь барахгүй. За. Тэгэхэд эвгүй юм асуучихын жоохон юу байх юм бол намайг тэндээс дуурч магадгүй ч гэж бэрэгснүү яасан. Хуулийнхын автор та байсан юм бэ? Уу автор нь биш ээ. Зүгээр одоо оролцсон л байхгүй юу? Аа за. Тий. Тэгээ намайг декларац болгосоо суулгачихгүй тиймд. Аа. Ат чиний энд байгаа. Айхгүй ч гэсэн айгүй гэдэг шиг л байна л да. За. Хамаагүй масаж болохгүй нь шүү дээ. Тэр байдлыг ашиглаад тэгээд хуулиа батлуулаад авсан чинь зандын шатар ивгчилсэн гэхээр. За, засгийн газар 1 сарын 1 гэхэд хууль хэрэгжиж эхлэхэд тогтоол гаргаарай. Аа. Тэнд протокол оруулалаа шүү. За. Тий.
Энэ кино урлагийн зөвлөлийн байгуулж их тогтоол, дүрм журмын, тийм ээ? Тэр сангийн тогтоол, тэр бүх юм гаргаад өгчээрээ. Засгийн газар. Аа. 1 сарын 1-ээс өмнө. За. 7 сарын 2-нд юу яж штт? Тийм байх. 22 он гарахаас өмнө гэсэн үг штт. 22 он гарахаас өмнө. Аа. Тэгсэн чинь тогтоол байхгүй. За. 3 сарын 2-ын хүртэл тогтоол байхгүй. Энэ оны. Энэ оны. 3 сарын 2-нд дөнгөж тогтоол гарч ирж байгаа. За. 1-дүгээр тогтоол гэдэг нэртэй тогтоол гарч ирж байгаа. Аа. Одоо энэ тогтоол гарсан юм чинь одоо тэгээд хууль аваа хэрэгжүүлж эхлэх байлгүй дий. За тэгсэн чинь хэрэгжүүлж эхлэх гэсэн чинь энэ чинь дөнгөж хууль хэрэгжүүлж эхлэнгүүт л үндсэн зөвлөлийн байгуулах хэрэгтэй та. За тий. Тий. Гайвуулахад би нөгөө нэг манай Монгол ин амьдралд нийгмийн амьдрал бий болсон олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлд нь ажиллаж ирсэн анхных нь захирал байхгүй. Аа за. Тий. Алтайч бас нэг захирал нь байлаа шүү дээ. Удаас өмнө. Тий. Дараа нь би тэр захирал нь болсон байхгүй юу? За. Тэгтээ олон нийтийн болцсон юм. Аа. Тэгээ олон нийтийн болчоод тэгэд энэ зөвлөлийн одоо зовлон мэднэ л дээ. Энэ ямар утгатай зүйл байсан гэхээр Монгол хүний уран сайхны талын бодлого аа тэгээд оюун ухаан энэ бүх юмд биднес арчилсан хувьсгал хийсэн байхгүй энэ хуулиар киноны хуулиар арчилсан хувьсгал хийсэн нийтийн болгосон бид урд нь тийм байгаагүй драмын театрыг өөрийн театрыг бүгдийн төр мэддэг биш төр мэд тийм л дээ хэрэг дээрээ төр мэднэ гэдэг чинь тухайн үеийн тухайн эрх баригч нам шийдэж байгаа хэрэг. Тухайн эрх баригч нам шийдэх гадна тэр нам дотор нь байгаа тэр одоо толгой хийх үнэл шийдэж байгаа. Яг улсын байгууллагуудыг бол төр одоо санхүүжүүлж байгаа учраас тэгж шийдэх бах. Зүгээр хувийн кино студ ч юм уу одоо хувийн уран бүтээлчдүүд бол бас энэ кино урлагийн хуулиараас тодорхой дэмжлэг авах боломж байгаа юу? Асар том боломж байна. Гэтэл тэр боломжийн хаач эхэлж байгаа. 3 сарын 2-нд тогтоол хэрэгж эхэллээ тийм ээ. Тий. Тэгэнгүүт энэ тогтоол дээр чинь юун дээр хуулийн дээр чинь аюултын юмнууд бий л дээ. За. Аюулт гэдэг чинь үгүй таны одоо батлуулсан хууль юм биш үү надад чинь. Үгүй харин тийм. Гэхдээ энэ хууль нь өөр аюултай биш. Аа тогтоол хуулийг маш хурдан өөрчилж болох нөгөө төрөний хэрс биш. За. Хэрсжүүлэх ажиллагаа бол ороход маш амархан болцсон байна. За. Энд бол ерөөсө төрөөс биш дараах чиглэл баримтлал нь уран бүтээлчийн хөгжлийг дэмжих, дотоод гадаадад сурах, мэрэгшүүлэх. Энэ бол хамгийн гол юм энэ. Тийм үү? Дараа нь кино үйлдвэрлэл шаардлагатай дэд бүтцийг бий болгох техник технологи сайжруул. Төрөөш. Ямар зарчимтай байх юм? Ил тод шударга тэгш өрсөлдөх боломжтой байна. Уран бүтээлчийн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрхийг нь хязгаарлахгүй байх. Гэхдээ тэгээ сайхан л боломжтой байгаа юм шүү наадах ч одоо. Зүгээр цаасан дээр байна. За. Тэгэхээр энийг хэрэгжүүлэхгүй өнөөдрийг хүртсэн байна. Гэтэл зөвлөл маань 8 сарын 25-нд байгуулагдсан. Оо сая юу? Юрдөө юу? За. Одоо дарга байхгүй. Аха. Тэ. Тэгтээ нот. Ноот гэдэг маний үсэг. Танил тал, ангийн хүүхэд. За. Мөн үү? Тий. Багш. Аа. Тий. Сууж исэн нөхрийнх нь ажилтан. Энэ салбарт хүлээлгэсэн байхгүй гэсэн үг үү? Тэгэхээр манай зөвл бүрэлдэхтээ дарга бүрэлдсэн гэтэл гинтхэн дарга гараад ирсэн чинь. За. Тэр нь бүр заваа юм болж байгаа шээ. Зөвлийн дарга нь төрвийн албан хаагч байх бөгөөд за тэг бөгөөд аа сонгон шалгаруултаар томилогдно гэсэн байна. За. Чиний төрвийн албаны таацгээ нэг нөхөр өйдөг үстэй. Тий. Тэнд очих хэвээр. Аа. Тэгсэн тэрүүгээр ороогүй төрвийн албаны биш хүн. За. Дарга болоод төрөд ирч. Тэгэд кино урлагийн зөвлөлийг 3 сарын 2-наас хойш байгуулах гэж 2 удаа. Аа. Энэ чинь уулын одоо сонгон шалгаруул чинь нэг л болдог шүү дээ. Тий. Тэгээд эхлээд сонгоод бахан хүмүүс нэрээ өгөөд ингээд тэгэд авчлаа боллоо гэсэн. За. Тэгснээ
дахиад байж гэснэ. А болохоо байлаа дахиж өгөхгүй болохоо байл. За. Гүт яхара дахиж өгж байгаа юм гэсэн чиг гоо одоо ганц хоёр баримт тишг дутуу байна гинэ. Аа. Тэгээ дахиад шинээр зарлж. Тэрийг би бодохдоо зүгээр л нөгөө өөрсдийнх нь оруулах гэсэн үнэ амжиж тодорхойлтыг авч чадаагүй юу? Эсвэл нөгөө зүйл нь үгэнд нь ороогүй юу? Тэгэд дахин зарлж байгаа. Чис том шалгар бол тийг дахин зарлна гэдэг чи одоо маш бүтгүүлэг хэрэг байхгүй. Яг нь маш цөөхөн хүн байсан учраас өрсөлдөөн тэнд явахдахгүйсэн юм болов уу гэж би харлаггүй юу? Гэхдээ миний бодоход энэ дэш бас нэг хашцсан байдаг юм л да. Ухаан кино урлагийн чиглэлээр мэрэгсэн таваас доошгүй жил ажилласан туршлагатай энэ төр гэд. Тэ. Тэ. Тэгэхээр энэ кино урлагийн зөвлөл байгуулахдаггүй удаад байгааг та их санаа зовоодаа удахгүй. Энэ кино урлагийн зөвлөлөөр дамжаад ер нь маш их мөнгө одоо яах гэдэг юм надаа. Гэхдээ нэх мөнгө нэх олж байхгүй. Ээ үс. Энэ юм альтай юм байхгүй. Хамгийн гол нь кино урлагийн зөвлөл байгуулагдаагүй байхад сайд намын маш их мөнгө зарсан. За. 8 сарын 25 хүртэл. Аа. 8 сарын 25-нд өнгөж баталж байгаа шүү дээ өөрөө. За. Тэр Кани фестивал явсан гэн тэр дуртай хүнээ аваа явдаг гэн тэгээ лингдэг гэн тэр одоо сүүлд бүр Пусаныг Мусаныг явлаа шүү. Аа. Одоо ингэдэг фестивал кино урлагийн зөвлөл очих ямар шаардлага байхгүй. Гэхдээ яг бас олон улсын зах зээлийг судлаад тэндээс одоо юу одоо бас нэг юм олж авна шүү дээ. Тэгээд өөртөө яаж оролцох уу гэдэг. За тэгэхэр чинь судлаад яаж оролцох уу, яа гэдгийг мэдэх хэрэгтэй тийм. Кино урлагийн зөвлөлч явах хэрэгтэй байх ёстой. Эсвэл кино урлагийн зөвлөлөөс томилогдсон хүмүүс явдсан юм байх ёстой. За. Тий. Гэтэл ерөөсөө тэрэнд явж байгаагүй. Кино урлагийн зөвлөл нь байгуулагдаг байсан юм чинь. Аа. Кино урлагийн зөвлөлийн бүтэц бүрэн ирэх гэж байгаа. Кино урлагийн зөвлөл цаашид зөвлөгөх, кино урлагийг дэмжих бодлого шийдвэрийн төсөл сандах, гадаадын иргэн хуулийн этгээдэд Монгол улсын нутаг дэвсэд кино зураг авах зөвшөөрөл олгох, тусгай сангаас санхүүжүүлэх төсөл, арга хэмжээ болон кино бүтээгч зардлын буцаа олголтын үйл ажиллагаанд санал дүгнэлт гаргах чиг үүрэгтэй. Гайхалтай чиг үүрэг өгөөс. Тийм л шүү дээ. Уул нь бол наад чинь ихэд бас энийг 8 сарын 25 хүртэл батлуулаггүй байж ажлын албаны хүмүүсгээд 10 хэд 20 хүн аваад даргын нөгөө сайд чинь шинээр тавиад тэгээд тэндээс шийдвэр гаргаад бага мөнгө зарсан байна. Одоо та нар ороод тэр мөнгөч магадгүй бах соёлын сайдын одоо өөрийнх нь эрхлэх асуудлын хүрээнд одоо тусгсан мөнгө учраас тэрнийхээ хүрээнд явж байгаа гэдэг. Соёлын сайдад бид нэс нэг тим нэг энэ төсвийн мөнгийг хүний мөнгө шиг юм ярих. Манайхан. Одоо монголчууд төрийн мөнгө гэж бод. Энэ чинь бидний мөнгө байхгүй. Миний татвараараа өгсөн мөнгө. Би одоо талхахтай хүртэл татвар өгч байгаа шин. Тийм шин. Тэдний чинь нийлж очоод тэр хүний мэдлэлд очихоор тэрийг киноны хувьд зөвхөн зөвлөлийн тогтоол гарснаар л захин зарцуулах хэрэгтэй. Тэрнээс намын сайдын мөнгө гэж байхгүй. Тэгэхээр төрийн албаны энэ мундаг урсгал ажлыг мэдхгүй хүмүүс самарч ийн төрийн мөнгийг. Сайд нь ч мэдхгүй юм байна өөрхий. Тэ. Дараа нь томилогдсон доорногоо хүмүүс ч мэдхгүй юм байна. Яамны одоо хуулийн хэлцгийг ч мэдхгүй. Энэ кино урлагийн тухай хуулиарч одоо ер нь хэр хэмжээний мөнгөөр одоо дэмжих тийм хязгаар тогтоож өгсөн. Гэхдээ манай ерөнхийлөгчлөө 2 жилийн өмнө 10 тэрбум төгрөгө хэлцээ. За. 5 тэрбумын энэ жил тавьсан гинэ. 5 тэрбумын дараа жил тавьсан юм байна. За. Тэгээ энэ жилийнхээ 5 тэрбум төгрөгийг маш хурдан авахын тулд зөвлөл нь байгуулагдаагүй тогтоол гараагүй байхад ажлын хэсгийнх нь ажиллаад. Тий. Оноос өмнө мөнгөө бушуухан авъя гэдэг хууль бус юм зарл гаргаад тэгээ сая нэг киноны төсөл шалгаруулж ийн гэсэн шин. За тий. Тий. Тэр чинь хууль бус одоо зөвлөлийн тогтоолгүй тендер зарлаад.
А энэ чинь таван төрмөс сан гэдэг маань яг манай нөгөө жижиг дунд үйлдвэрлэх байхгүй. За. Жижиг дунд үйлдвэрийн сан яаж тонлоо? Аа. Яг тэр шиг тонохгүй сууж. Гэхдээ бас одоо ингээд шалгарсан бүтээлүүдийн ингээд санхүүжүүлэх байлгүй. Тонох гэдэг чинь арай өөр. Гэхдээ наадах чинь тонолт байхгүй. За. Шалгаруулна гэдэг үг чинь хоёр талтай. Үнэхээр одоо мундаг сайн бүтээл одоо дэлхийн зах зээл дээр өрсөлдөх хэмжээний одоо кино бүтээл байх юм бол тэрийг санхүүжүүлээд одоо дэлхийн зах зээл дээр гаргах одоо үүрэг нь бол энэ зөвлөлд байгаа л гэж хараад байгаа шүү дээ. Гэхдээ тэгээ энэ зөвлөлд байгаа үнэн. Тий. Тэгээ зөвлөл нь нэг ч тогтоол гараагүй юм чинь байгуулагдаагүй байгаа шүү дээ. Аха. Тэгээ бүтээл шалгараагүй юм уу одоо тэгээд? Одоо шалгаруулах гэж байж ин л. Аха. Нэг ч тогтоол гараагүй. За. Хууль журам чинь дүрмээ юу хуулиа давдаггүй шүү дээ дүрм журам. Тий. Дүрм журмыг авч тэгж мундаг өн дээр ихтэй хийж өгöd. Тэгээ нэг юм хөрхи төршлөг муутай сайдыгаа. Мх. Гарвсаг дуулсан юм шиг. Та өөрө дарга болохгүй болохоор л их гомдоод жоохон ингэж би дарга болох гэгүй байна гэж хаа. Яагаад вөхөр би тийм юмд гомдох юм бол за өөрөхийн нэр төрийг ихэд доош нь хийсэрх бол. Ааха. Тий. Би нэр төрөл ирэх юм л дэг. Аа. Дараа нь би юу ирэх юм л дэг вөхөр би мөнгө ирэх юм л дэг. Яагаад вөхөр мөнгө байх шүү дээ. Нэр төр байх шүү дээ мөнгө байх шүү дээ. Гэтэл одоо манай нийгэмд бол бүр нэр төр байхгүй мөнгө нь бузар юм болсон биз дээ. Монголын кино урлагийн оюун санаа мөн үү? Монголын ерөөсөө монгол хүний өөрийнх нь оюун санааг эргэж хайрцгилж байгаа байхгүй. Төрөөс бидэнд мөнгө өгөхдөө захиалгатай кино хийх гэж Та чинь хүсэх юм бол их хурлын гүшүүдийг өөрийнхөө дураар хөдөлгөх юм чадaltaй юм байна шүү дээ. Киноны хуулийг батлуулсан байдлыг чи харахад бол бүх их их гүшүүдийнх нь одоо пиарыг та хариуцаж хийж өгчээсэн гэхээр одоо. Уу захаас нэг л нэрлээд тахт. Та бол томл дэмжлэгтэй хүн гэж харлаа шүү дээ. Уу ямар дэмжлэг вэ? Одоо тэгээд яах юм дэмжлэг? Уу тэгэл миний хуулийг батлж өгөхгүй бол дэмжиж өгöd холоос хараасан гэж байна. Одоо би юугаар дэмжлэх юм? Юу дэмжлэх юм? Би миний хувьд Одоо яг ядч кино урлагийн зөвлөлийн дарга болох гэдэг юм болов уу? Үгүй ээ. Чи бид намайг таашны хийгээд хэлдэж байгаа. Зүгээр тагт гомдоод гарчид гэж асууж байна шүү. Үгүй гомдоогүй. За. Энэ яагаад вөхөр? Арчилсан хувьсгалын дараа арах хувьс оюун санааны эрхчлөөний хууль байхгүй. Энэ хуулийг намын цензурээр оруулах гэдэг наа л гэж хэлэх гэдэг юм тий. Буцаагаад нөгөө өдөртөг гэсэн аргаар өдөртөх гээд байна. Хүмүүсээ чихэж оруулаад мөн үү? Тэгээд дээр нь хуваадаг юмын тэнд нь хувааж аваад. Тий. Тэгээд ингээд бидний энэ эрхчлөөний хууль хинт чирэг. Энэ хууль биш үү? Бүрэн сайн хэрэгжээд яг цох юмараа явах юм бол Монголын соёл урлаг уран бүтээл эрхчлөөтэй болох юм. Одоо нэг намын харьяалаас гарах юм. Мөн үү? Нэг хэсэг бүлэг хүмүүсийн задан тундаас мултрах юм. Тэр олон нийтийн радио телевизийн хууль шиг ингээд байн байн манайхан ч бодлоодаг шин. Ингээд бодлохгүй байх юм. Аа ингэснээрээ надад ямар ч ашиг байхгүй. Би тэр дээргүй хөглдөн киногоо өөрөө мөнгө гаргаад өөрөө хийч чадна. Таван төгрөгч хэрэггүй эндээс. Аа хамгийн гол нь энэ цаашаа хэрэгжих юм бол яг түрүү би нэг хэлсэндээ ам барих ач гэж. Тэмэж? Яг хэвлэл мэдээллийг та нарыг урлагтай, соёлтой аманд нь өөх хийгээд дарж байна одоо. Таник тэгж оролцсон. Муухай үг шүү. Таник одоо тэгэх гэж оролцсон тал байна уу? Байхгүй. Хин ч намайг тэгж чадахгүй. За. Тэгэх юм бол амрууга алгадуулна. Аа. Одоо танаа 25 Алтайгийн амруу алга юм хэлэх юм бол Алтайд алгадуулна да. Тэмэж? Тэгэл ах. Энд чинь хэрэгчлээтэй юм шүү. Аа. Тэ. Тусгаарлагдналтай хүн. Би тэр яг л айлах байхгүй. Одоогээд нэг кино уран бүтээл хийхэд ер нь хэр хэмжээний мөнгө шаардлагатай вэ? Ялангуяа дотоодын зах зээл дээр гарах кино нэг өөр, дэлхийн зах зээл дээр гарах нэг кино өөр зардалтай байх гэж хараад байна. Чи ядан хүнээр ингээд энэ олон гоё баунууд байна, энэси автаа гэвэл нүд ирээжлээд үнийх нь дүн гарч чадахгүй шин. Тэгээ тийм учраас энийг бол хэрэггүй заяа. А харин манай кино урлагийнхан бол шүү дээ гайхалтай явж байгаа. Залуучууд ялангуяа. Тэ. Хичнээн гоё кинонууд хийж байна. Хичнээн чадaltaй байна.
тэрийн аваачиж тэр дээгүүрээ булааж аваад битээ гомдоочсон. Битээ ууц нурууг нь хугалчихсан. Тэ. Дэмжих юм бол дэмжээч. Гэхдээ хууль зөрчиж ингэж заваа юм хийхэ болоё л гэж би хэлж байна. Тэгэхээр хууль зөрчсөн дүрмэл одоо яаралтай цуцлаад гэсэн санаг та хэлэх гээд байна. Үгүй. За. Яаралтай цуцлах хэрэггүй. За. Бүр эхнээсээ эхэл. Яг тэгвэр үндэсний зөвлөлөө дөнгөж байгуулчаад байж шээ. Тий. Үндэсний зөвлөлөө дахиад илтод тийм ээ. Сонгож шалгалтын дахиж хий. Сонгож шалгалтаа дахиж хий. Одоо 3 дахь удаага гэсэн үг. 3 дахь удаага хий. Яагаад өгөхөөр ингэсээр хэлчих ам дууслаа шүү дээ. Гэхдээ ам бол үгүй өнгөрсөн. Тий. Одоо тэр он хаагд юу хас өмнө нэг хэдэн төгрөг аваа салыг гэж байгаа нөхдүүд бол амжихгүй юм. За. Тий. Хэрвээ эднээс энэ буруу ажиллагаагаа хууль зөрчсөн ажиллагаагаа өөрчилдгүн бол зөв голдролд нь оруулаад ил дод хараат усаар үндэсний зөвлөлөө дахин шинээр зохион байгуулахгүй бол би зүгээр одоо ингээд зөх газар нь тэр шүүхмөхт нөхчин. Та одоо 3 дахь удаага сонгож шалгуул зарлуул та орох юм уу? Орохгүй. Орохгүй би орохгүй. Яагаад гэвэл орохоор л хяналт байхгүй болчих. Аа. Би хэрвээ дотор нь орцсон бол ингээд нэг гişүн байх нь шүү дээ. Чимиг усууж явах юм шүү дээ. Нэг юм удах хуцаад байхын тугай хэжгээд биднес ингээд цаашаага мөнгө аваад явчмаар байх. 5 дэрмүм аваагаад нэг цалингаа аваад явмаар байх юм тий. Аа. Тий. Гэт ингээд суугаад байгаа нь шүү дээ хөрхий. Аа. Тий. Тэгэхгүй. Аа. Эрхчлөө гэдэг бол өөрөө мөнгөөр хэмжигддэггүй. Ерэн зүгээр та өөрөө одоо хүүгэлдэх киноны найруулагч хүн. Одоо сүүлийн үед гарч ирж байгаа дэлхийн зах зээл дээр одоо ингээд тренд болоод байгаа энэ анимашн төрлийн одоо урлаг манай энэ хүүхэд залуучууд сүүлийн үеийн одоо таны залгамжлагчид хэр зэрэг хөгжүүлж чадхаар байна? Маш амархан хөгжинэ. Аа. Маш хөөрхөн хөгжинэ. Ягаад гэвэл бас нэг хэлхүүний өмнө гарч ирсэн байгаа нэг хөөрхөн нэг анимашн хийдэг хүүхэд. Аа. Тий. Гэхдээ манайхан одоо аниме хийж байна. Аа. Аниме чинь хэлбэршүүлсэн хөдөлгөөнтэй үед. Аа. Зөвхөн ам хөдлөн. Аа, за за. Тий. Хажуу тийшээ харна. Аа. Тий, нүд хөдлөн. Ажиллагаа багтай. Ажиллагаа багтай. Айгүй хурд хийж болно. Тий. Тий. Аа. Анимашн болохоор кадр кадраар зурж. Секундын дотор 24 кадраар зурж. Оо, за за. За юу? Секундын дотор. Аа. Тэгж хийдэг ид. Аа. Анимашн дээр бол нэг тийм онцгой юм гараагүй. Аа. Аниметер бол маш хурдтай явж байна. Аа. Тэгтэл одоо би нэг юм жоохон гутарсан л да. 60 хэдэн ангитай аниме хийж байна гинэ. Аа. Сүхбаатарын тухай. За. 100 жилийн өмнөх Баатар ирийн тухай. Түүхэн үнэн үү юу гэдэг нь бас нэг асуудал. Энэ үнэн үү худлаа юу гэдэг түүхийг дараагийн үед өөх бүр өөр асуудал байхгүй. Аа. Үр дагавар нь тэр дараагийн үедээ очиж байгаа. Аа. Ойлгомжтой. Аа, ойлголоо. Тэгэхээр таны Боролдоо студиг одоо ингээд таны хүүхдүүдээс залхамжлаад аваад явах тийм хүн байгаа юу? Одоо тантай адилхан мэрэгчлэлтэй босон хүн байгаа юу? Бага бага Боролдоо өөрөө. Аа, за. Та чи хэдэн хүүхдтэй вүлээ? Ах нь ч байна. Ах нь болохоор кино оператор. Оо за. Тий. Аа, юу нь болохоор төв нь болохоор нэг хятад театр киноны сургуульд төгссөн. Аа. Тий. Аа. Найруулагч. Одоо дууны студидтэй. Аа. Тэгээд өөрийнхөө тэр театртаа, театртаа бас 2-3 сайн жижиг тавьсан. Оо за. Бикетийн годог хүлээхүү. Аа. Тий. Коктогийн хүний дуу хоолой тэр гэдэг. Тэр дандаа философ талтай. Аа. Тийм, мундаг сайн тавьсан. Тэр талаараа. Та хүүхдүүдэд ер нь зариудын студид залгамжлуулах гэж энэ мэрэгчлийг одоо юу гэдгийг хүчээр тулгахсан уу яасан? Гэхдээ манайд нэг ийм юм би миний дөө уралгт нэг ийм авч болдгоо хайж болдгоо нэг хог юм бий. За. Өөрөө ирэхгүй ингээд намайг тойроод янз бүрийн одоо түүх шаштрууд байна. Аа. Номоос эхлээд. За. Тэ. Тэгээд энэ дотор байж исэн оюун санааны нэг юм потенциал байна. Тэ.
тэгээ тэр нэг урлагийг харж байгаа урлаг та татвар амьдэрч байгаа тэр амьдрал байн тийм ээ тэр дунд өссөн хүүхэд бол энэ дотоосоо гарч чадахгүй лээ л да ааха тий таны эхнэр бас тантай адилхан ойролцоо театр киноны үн гэж театр театр судлаач утга зохиол ажилтан л да тэгэхээр ер нь гэр бүлэрэл ер нь кино урлагийн салбарын хүмүүс болж таа ер нь бол манайхан тэр манай гэргийн ахын бол удирдах чансран жав. Ууза. Тэд өрийн. Байсан да. Чулуун. Ууза. Чулуунгу бас таны эхнэрийн. Алимахуу гэд анхны балерина. Монголын. Гэхмээр ингээд манай аа бол зураач. Гэхдээ жолооч. Ууза. Айгуу сань тий. Аав ингээд нөгөө юм яриад ингээд зурдаг байхгүй тийм ээ юм яа мал зал ингээд машин тэргээ ингээд бүгдийн зурна үйл явдалтай. Оо за. Тэгэнгүүт ээж нь харч л хөөх манай тэр ботго бай. Ингээд тань. Хөрхөн. Тэгэхээр таны навис ус аавс тань өвлс юм аа. Уу аав надад ямар юм сурсан гэр би одоо тэрийг тод сандг энийг өдөр гэрийн ханыг боддог байхгүй. За. Үн мөнийг удаал ингээд альч нэг тийм идэгч намар. Тэгээ бодох гэж байжсэн чинь. За чи нэг өөр маягаар бодоод. За. Яхара заавал ингээд ногоон толготой, уулаа юутай тий. Аа. Яхара юм байх хэвчтэй. За. Тэгэл тэрнээс хойш миний гол идеал бол яагаад ийм байх ёстой юм? Яагаад өөр байж болохгүй гэж? Аа. Тийм ээ. Өөрийн гэсэн онцлог. Яагаад театр хөшиггүй байж болдгүй юм? Тайзгүй ээж болдгоо хүний тун тоглож байгаа болдгоо. Гэх мэтэр ингээ юмыг дандаа өөр өнцгөөс нь хараа. Аав ээжсла хэдүүлээ үлээ. Хоёулаа. Гуруулаа та манайх бол одоо Баян-Монгол чуулгын турбач. Нөгөөз. Хин. Би сансан чиний аав гамбатай. Тий. Баян-Монгол чуулгын өдрөдөөч төрөн соёр халт урлагийн гавь сэтгэлтэн. Манай ах тэр Баян Монгол чуулгын чинь турбач. Өө за. Таны ах хэм блэ? Бимба гэдэг. За. Өглөө 7 цагт 6 цагийн үед ч юм уу 7 цагийн үед л турба тоглоод намайг сэрээдэг байсан. Гадаа. Өө за. Аа. Гадаа турба тоглоо ол 100 энэ төр. Хитэн он блэ тэр. Ямар гоё а? Хитэн он гэсэв үү? Мэдгүй оо тэ би чинь сургуульд орсон байсан юм ороог байсан юм. Оо за. Тий. Далай дондох тий. Аа. Тэг бай Монголынхан чинь тэр юунд байдаг вэ? Нөгөө залуучуудын соёлын төв гэж байлж та одоо улаан драмын театр. Дөрийн драмын театр. Аа. Тэрний дээр бүжгийн зааланд залуучууд ач бүжгэлдэг байсан байхгүй. Аа. Тий. Тэг бай Монгол цанхны жаз. Аа. Хичнээн гоё. Тэгэд тэр энэ нөгөө жаз маз тэр сонсож тэр зург хөргөн дунд тэр ийм л тамаг ингээд ийм болгосон байгаа юм л да. Аа. Тий. Одоо бол би нэх бүтээл хийгээс үтээм болохгүй зү дээ. Аа. Тааш шидал гарцсан билүү? Эмэгтэй хүн насаа хилдэггүй юм лээ. Тэрэн шиг. Аа. Би насаа хилэх дурггүй. За за. Юу 52 оныхоо одоо хинч гэснэ хараад үзчих болно шүү дээ. Тэгэхээр яг 70 насны дээр байгаа байхгүй юу? Аа. Тий. Тэгтээ энэ бол эргэн ирэлт хийдэг нас. Ялангуяа урлагийн хүмүүс сэтгэдэг ажилдаг хүмүүс бол 79 дээр зогсож болохгүй. Энэ бол маш их мэдлэг мэдээлэл хөрөнгөлтсөн нас. Энэ насан дээр иргэн ирэлт хийж өөрийнхөө уран бүтээл юмд өөрчлөлт хийдэг, бодол санаандаа өөрчлөлт хийдэг нас. Зарим хүн ч тэтгэвртэй гардаг нас л гэж хардаг. Ердөө ч тэгж бодох юм бол тэр өдрөл тэтгэвртэй гарч шүү дээ. Намууд ер нь танд ер нь уралдаан захиалга өгдөг сонголт өгөхөөр ПР-ийнхэн. Гүн их уралдаач яах вэ? Ер нь бол тэгээд миний нэг хийсэн ажил чинь хүний сэтгэлийг хөдөлгсөн байх хэрэгтэй гэдэг. Хүний сэтгэл оюунд ингээд гүн суусан байх хэрэгтэй. Гэтэл зарчим бэрдэм үлдэ. Гүнзгий суусан байх хэрэгтэй. Тэр нь сэрэхгүй хэлчих болно. Заавал ойрлж чарлж биш. Хичээ нэгэн цагт өөрөө сэрдэг л багсна. Тэр мэдрэмж нь. Тий. Хамгийн гол нь дараа дараачийнхаа үед л энэ киноны хууль. Энэ зөвхөн киноны хууль биш.
Одоо драмын театр бас олон нийтийн болох хэвээр. Тэгжээж ард түмнийхээ дунд ордог. Тэрнээс хоёр дарга эсвэл намын даргад сайн байсан хүн эсвэл нэг нутгийн хүн тийм ээ. Хоёр гурвын нийлж байгаа ийм жижиг тавь ийм жижиг тавь. Одоо чи эргээ боддоо. Нийгмийг өөрчилдөг маш том хүчтэй урлаг. Гэтэл тэрийг бид нэг 30 жил ашигласан уу? Тэгээ бид цаг болж байгаа юм. Цаг болсон байна. За ингээд бидний ярилцсан цаг аль хэдийн дууссан байна гэдээ бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөнд баярлалаа. Тэгэхээр Монголын кино урлагийн салбарыг хөгжүүлэхэд ялангуяа энэ хууль эрхцэн орчныг нь сайжруулах тал дээр бас та өөрийнхөө санааг чиглэлж яваан байна. А гэхдээ бас зарим нэг одоо хууль зөрчигдөж байгаа асуудлууд дээр та бас өөрийнхөө санал шүүмжлэлийг хэллээ. Ингээд таны цаашдын ажил амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар кино найруулагч зураач Боролдо Мегмар оролцлоо. Анхаарлаа төвлөрсөн үзэгч та бүхэнд баярлалаа.